Жиний Токио толгой соёлын хөдөлмөрийн актамаас хоёр төвчлэг манер үйлчилж байна. За энэ удаагийн бичлэгээр Токушима аймагт байрлалтай боулингийн газрын ажил бөгөөд нийтдээ 5 хүнийг бол сонгон шалгуулалтаар авах гэж байгаа юм байна. Боулингийнхаа одоо ерөнхий үйл ажиллагааг хариуцсан ажиллах болоод гэрэл тусгалын одоо хариуцч ажиллах юм хүмүүсийг сайжж байгаа юм байна. Ажлын цагийн хувьд бол өдөрт 8 цагаар ажиллана гэсэн байна. Цалин маань сарын 20,000-аас эхлээд бонус олгодог юм. 7 хоногт 2 өдөр амардаг. Япон хэлний төвшингийн хувьд одоо суралцаж байгаа байсан ч гэсэн болно гэсэн байна. Тэгэхээр ямар нэг төвшин аваагүй хүмүүс маань ч гэсэн ярилцлаганд өгч цогорох боломжтой. За ажлын ярилцлага маань 4 сарын 14 буюу дараа 7 хоногийн пүрэв гарагт байгаа. Тэгэхээр та бүгдээ пүрэв гарагийн 13 цаг ажлын өдөрлөгт орж байна. 13 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод 16 цагаас ажлын ярилцлага өгөөд 18 цагаас ярилцлагынхаа хариуг сонсох боломжтой. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг 3, 62, 86, 8085 гэсэн утаснаас аваарай. Бичлэгийн минь үзэнд баярлалаа. Амжилт хүсье.